Монцаамын агентлаг мэдээлж байна. Дэлхийн технологи, тэр дундаа уулуурхаан техник тоног төхөөрөмжийг Монголын зах зээлд нэвтрүүлж, дотоодын хэрэглэгчдэд ойртуулах зорилттой Mongolian Mining үтцэглэн буян тухай спортын ордонд хариуцлагатай уулуурхаа тогтвортой хөгжил уриатайгаар нээлттэй хэлээ. Ер нь бол манай улс орон зах зээлийн эдийн засгийн нийгмийн харилцаанд шилжсэн энэ өнгөрсөн одоо 28 жилийн хугацаанд нийт Монгол улсад гадаадын 20 гаруй тэрбум долларын хөрөнгө оруулалт орж ирсэн байдаг. Үүний одоо 14 тэрбум доллар нь зөвхөн энэ уулуурхаан салбарт орж ирсэн байна. Тэгэхээр чаашад бид бас уулуурхаан хөрөнгө оруулалтыг дэмжиж, уулуурхаан үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, бид нар зөвхөн экспортлогч орон биш, уулуурхаан одоо баяжуулах болс үйлдвэр бүхий уулуурхаан үйлдвэрлэл хүнд үйлдвэр маш том үйлчсэн орон болох зорилт тавин ажиллаж байна. Энэ зорилтод манай энэ үзэсгэлэн бас ачаалт өгнөө гэдэгт итгэлтэй байна. Энэ жил үзэсгэлэнгийн гадна талбайд өргөтгөл хийж 700 м квадрат талбайд асар майхан байрлуулан нэмж 40 компани бараа бүтээгдэхүүнээ танилцуулах боломжийг бүрдүүлж өгчээ. Өнөө жил ер нь энэ үтцэлгийн дотор талын тэгээ гадны нэмэлтээр хийсэн талбай тэгээд энэ гадаа тоног төхөөрөмж байрлуулах талбай одоо бүрэн дүүрсэн ийм байдалтай их тийм өргөн дэлгэр үтцэлгийн үйл ажиллагаа явагдаж байна. Тэгээд өнөө жилийн үтцэлгийн бас нэг онцлог бол бид нар нөгөө юу үтцэлгийн өөр бас тодорхой сэдвийг энэ уулуурхаан салбарын сэдвийг ингээд сурталчлаад явдаг. Тэгээд хариуцлагатай уулуурхаг сурталчилж байгаа. Үтцэлгийн өөрөө бол хариуцлагатай уулуурхаа тогтвортой хөгжил гэсэн ийм урандаар явагдаж байгаа. Тэгээ энэ урьяагаараа энэ сэдвээрээ бид нар бас үсгэнгийн 2 дахь өдөр энэ үсгэлд оролцож байгаа хүмүүс гадны дотны зочдод зориулаад семинар зохион байгуулна. Тэгээд энэ оролцож байгаа компаниудын бас нэг 30-40 орчим хувь нь анхудаа оролцож байгаа шинэ компаниуд ч байгаа. Шинэ компаниуд бол энэ уулуурхаан салбарт одоо бизнес хийх ер нь бол гарааны одоо бараг эхлэлийн цэг нь манай үсгэлэн болдог. Тэгээд энэ дээр бол маш олон одоо бизнесийн хамтын ажиллагаанууд бий болдог гэдгийг хэлмээрээ. 9-р жилдээ болж буй энэхүү үтцэглэнд Австрал, Чех, Канад, Америк нэгдсэн улс, Герман, Оросын холбооны улс, Энэтхэг, Бүгд Найрамдах Хятад Ард улс, Швед, Турк, Бүгд Найрамдах Солонгос улс зэрэг 20 гаруй орны 150 орчим компани хангах нийлүүлэгч оролцож техник технологи үйлчилгээгээ танилцуулж байна. Манай Nestle's Bergs Mongolia гэдэг компани нь болохоор Монголын зах зээл дээр механик хитэнгүүдийг нийлүүлдэг. Энэ үйлчлэлд бол тогтмол оролцдог. Аг одоо гарч ирсэн үеэс эхлээд жил болгон дээр амжилттай тогтмолд оролцсон юм байна. Тэгээ манай компани одоо барьж байгаа барьдаг үндсэн зарчим маань болохоор дэлхийн хамгийн шилдэг брэндүүдийг Монголын хэрэглэгчтэй нийлүүлэх гэсэн тийм зарчим барьдаг. Одоо өнөөдрийн байдлаар одоо энэ үзэсгэлэнд бид нар Nice Bearings гэдэг холхичнууд байж байна. Granger гэдэг одоо Америкийн хөдөлмөр хамгаалах хэрэгслүүд, одоо жижиг цахилгаан багажнууд, механик багажнууд байж байна. За Vix Filters гэдэг дэлхийд бас одоо премиум ангиллын фильтрүүд байж байна. За Энерпакийн гидр тоног төхөөрөмжүүд байж байна. Энэ дөрвөн үндсэн брендийг өнөөдөр яг энэ үзэсгэлэн дээр энэ жилийн хувьд бол танилцуулж байна. Манай компани Mongolian Mining арга хэмжээнд анх эхлснээс нь хойш ахуулан оролцож байна. Сүүлийн 3 жил бид нар ерхий ивент гэхчээр оролцож байна. За энэ жилийн тухайд бид 2019 оны PC 1250 буюу 110 тонны жинтэй, ашиглалтын жинтэй экскаватор танилцуулж байна. За энэ экскаватор нь энэ жил үйлдвэрлэгдсэн өөр дээрээ хиймэл дагуулын систем үнгүү сорилуулагдсан хамгийн сүүлийн технологийн ижилдлийг агуулсан шинэ технологи байгаа. Манайх болоход Unitra гэдэг компани байгаа. Яг зам, уулуурхай, барилга, цэвэрлэгээ гэх мэтчлэн томоохон яг чиглэлийн салбаруудын дунд болон том оврын тоног төхөөрөмжүүдийг дэлхийн том гэсэн брэндүүдийг яг аль биесний эрэгтэйгээр Монголд оруулж ирж байгаа юм компани байгаа. Тэгээд Honda, Hyundai, Yanmar гэх мэтчлэн тухайн салбарын манай төлөөлөгчдийн хамгийн сайн мэддэг туршигдсан энэ брэндүүдийг Монголд аль биесний эрэгтэйгээр оруулж ирээд засвар үйлчилгээ гэх мэтчлэн бүрэн ийм цогц үйлчилгээг үзүүлдэг компани байгаа. Дэлхийн бусад орн руу явж цаг мөн гөрлгүүгээр уулуурхаан салбарын ирээдүйн чиг хандлагатай танилцах боломжийг олгодог Mongolian Mining 2019 үзэсгэлэн энэ сарын 12-ний өдөр хүртэл буян тухай спорт цогцлборт болно.